Улсын хурлын дэдрэг эрхэм гишүүдээ. Оюуны эмчийг эдийн засгийн хэрэгслийн дурлах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурал 2020 оны 1-р сарын 16-ны өдрийн нэгдсэн хурлаанаараа хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын хороо 2020 оны 1-р сарын 21-ний өдрийн хурлаанаараа хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийж төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр нэр томьёо, үг хэллэг, дистрал, бүтэц найруулгын шинжтэй засварыг төсөлд тусгасан бөгөөд нэгдсэн хурлаанаараа анхны хэлэлцүүлэг явуулах үед хурлаанаарлагчаас өгсөн чиглэлийн дагуу Монгол Улсын хурлын чуулганы нэгдсэн хурлааны дэгийн тухай хуулийн 23-ын 21 заасны дагуу холбогдох зарчмын зөрүүтэй саналын томьёолыг илтгэсэн болно. Нэгдсэн хурлаанаар хурлааны анхны хэлэлцүүлэгт дэмжигдсэн саналын төслийг тусгасан эцсийн хувилбарын төсөл болон зарчмын зөрүүтэй саналыг та бүхэнд дараасан байгаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ. Оюуны эмчийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын тухай хуульд өөрчлөлт тухай, аж ахуй нэгжийн орлогын албан тоотрийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл, оюуны эмчийн тухай хувьд баталсантай холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлгэсэн талаарх танилцуулга, зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. За, мөн хатрагшд баярлалаа. Ажлын хэсэг хүрэлцэж ирсэн